하면 전화. 今日は次、うちに北海道、もしうちに北海道に対して倒していた僕にそんな対してうち、大学から来た誰？で、他僕にが、もしに入れて、本当、もしに入れてが、ちょっと本当困す、もしそっちもじゃあ、ちょっと聞いてね。で、他僕んで、以前に言ってた、ただとととと、そうもしにもさ、山にそういじんただ、あとにね、ずっと僕もして、そう他僕もしにもしにただ、まかって、見てて。ийм юм түүхтэй гэж мэддэг байгаасаа гэсэндээ та бүхэнд энэ үдрийг үздэг сууж байгаа маа. За ингээд хамгийн анхныхан номер болох уртын дугаар та бүхэн сонирхуулъя. Ягаад ер нь одоо Монголын зан заншил, ардын найрыг болон ямар нэгэн арга хэмжээг, хүндэтгэлийн арга хэмжээг уртын дугаар нээдэг байсан бэ гэхээр уртын дуу гэдэг бол бүх морин хуур дуурах айл гэрт морин хуур дуурах уртын дуу дуулна гэдэг бол одоо тэр өдрийн хамгийн сайн байна уу гэж хэлж байгаатай адилхан мэдчилгээ болж байгаа юм. Тэрнээс гадна та бүхэндээ одоо хүндэтгэл үзүүлж байгаа гэж хэлж байгаа болно. За ингээд хүнөө хамтлагийн уртын дууч нь дусан дорж морин хуурч тэмүүлэн нарыг үрья. Монгол ардын уртын дуу эд бод хатсан. Oh,
тэр айц мөртэй дуулаа. За өвтөгөө суулсан хоёр төр хэлбэрт явдаг. Нэг нь болохоор бисрэг. Бисрэг гэдэг нь ямар утга байна та бүхэн ойлгож байна уу? Бисрэг гэдэг нь арай амгаад жижиг юм гэсэн үг та. За ингээд саяхан өвтөгөө суулсан агуулгын хувьд арай том тэгээд нэгэн утга том хэмжээний дуу учраас энэ бол айц мөртэй дуу гэж хэлсэн юм байна. Та бүхэндээ Монгол улсын одоо хуучин бүгд бүжиг коллеж шиг нэрлэдэг байсан. А Монгол улстай ганцхан консерватор байдаг. Консерваторийн Монголын консерваторийн одоо хөнөө апгийг танилцуулъя. За хөнөө апгийг та бүхэндээ Монгол ардын 2 дууны найруулга гэдэг юм байна. За та бүхэн энэ хүмүүс мөдийг бүгдийн нэрлэж бид болоо гэж бодож байна. Хамгийн зөвхөн нь юу вэ? Дараагийнхаа хэлбэртээ үргэлжлүүлээ. За хуучин хөгжим энэ хөгжмөд бүгдээр Монголын үндэсний хөгжмийн язгуур зөвлөсөн. За дараагийн хөгжим энэ бол яочин хөгжим. Яочин хөгжим болоод одоо энэ үндэсний хөгжим ундаа хамгийн одоо цаг хүрээгээр өргөн тохиролттой их мундаг хөгжим. За дараагийн хөгжим бол шим хөгжим. За ингээд ясаа хөгжим. За энэ эдгээр хөгжмнүүд бол Монголын үндэсний язгуур хөгжмүүд. Зарим нэгэн оронд ятгахтай адилхан хөгжим байдаг. Солонгос, Япон гэх мэт юм. Гэтэл энэ бол бүгдээр Монголоос үүсэл гаралтай хөгжмүүд байгаа шүү. Та бүхэн нэг тустага даваарай. Thank you.
Ардын дууг одоо найруулаад тэгээд одоо ингэж үндэсний цог хөдөлгчийн одоо бүрэгтэй яаж дуурж болох вэ боломжтой гэдгийг харуулсан. За одоо та бүхэндээ хамгийн одоо өмчийн ондоо хөгжмийн бас нэг зэмшиг. Тэр бол та бүхэн морин хоор хөгжим дээр та бүхэн морин хоорч тэмүүлэн үүлэн бор гэдэг зохиолыг та бүхэн гоцолж тоглож сэнэх болбол за үүлэн бор гэдэг зохиол бол одоо Монголын одоо хамгийн хүндэлдэг одоо хайрч явдаг унаа морины талаар одоо зохиол байгаа. Энэ зохиолыг бол морь яаж тэмчиж байгаа, яаж одоо морийг ерөнхийдөө үүлэн бор гэж морины одоо талаар зохиолыг та бүхэн болсон. За тэмүүлэлтээ баярлалаа. За үүлэн бор.
Мата байсан. За одоо та бүхэн нэг сонин одоо Монголын үндэсний хөгжим болох зэв хөгжим дээр тавцах нэг сонин одоо тоглолт арга барыг үзүүлэлээ. Та бүхэн амьсгала одоо ингээд дуудулж байгаа бүх хажуугаар нь завхар амьсгал авч чадчихгүй. Тэгэхээр нэг юм байдгийн. Битүү амьсгал гэдэг үлээх техникийг Монголын одоо зэв гэдэг хөгжим дээр хийж хөгжүүлэх боломжтой байдгийг. Эхнийхээ би чамаас нэг юм боёо. Чи юусаа тасалбаар 5 минут юм үлээж чадхгүй. Зөв би үлээж чадхгүй. 10 минут чадхгүй. Гэтэл юусаа чи ухаалаг унчихгүй. За. Тэгэхээр битүү амьсгал гэдэг юм энэ ах нь одоо энэ зэв хөгжим дээр тоолож байгаа. За та бүхэн одоо итал артын дуу асоо юм яа гэсэн. Артын дуу. Эрдэнэ үйлэг, зэвчээ эрдэнэ үйлэг буцаж санах болно. Тэгээ та бүхэн тэр тусгуугаар яаж одоо битүү амьсгал хийж хэрэгжилж байгааг та бүхэн сайн анзаараарай. Тэр үндэсний өвчнөөр зөвхөн Монголын ардын одоо ардын дуу, ардын дуу тоглолтоос гадна гадаадын сонголтог болон өөр юмнуудыг сонирхолтой бүтээлүүдийг тоглож болох нэ гэдгийг одоо та бүхэн харуулъя. За, асууж байна яа. Ямар байх юм бэ? Ямар дайхамшигтай юм бэ гэж багцдаг байна шүү.
За одоо дараагийн бүтээлийг та хоёр та бүхэн манай хоёр охин байна. Одоо хамтарч хөгжмөж сонирх болно. Ялчин хөгжмийн мөн ятаг хөгжмөөр. За ингээд ялчин хөгжмийн ятаг хөгжмийн хоршил санхи өгөлөг хоёр сэтгэл гэж ардын дууны найруулгыг дөлгөө тамир мэмэр цараа баяр.
бол бас нэг Монгол төмсний урлагийн нэг сайн содон зүйлтэй одоо бүтээл болох болно. Та нар хоомигийн сонсчихсон тийм ээ. За хоомиг яаж та бүхэн ялгч эсвэл ямар хуу ямар ухраас мундаг гайхамшигтай гэдэг байж байна. Та мэд хөө. Тэгэхээр би та бүхэнд нэг өөрийнхөө мэдлэг нэг юм тайлбарж өгье. Зүгээр хамгийн энгийн жишээ. Та бүхэнгээ нэг хоо хүн чинь одоо нэг л хоолоо таа шүү дээ тийм ээ. Тэгээд нэг хоолоогоор хоёр зэрэг өнгө дурах боломж байх болов. Яаж? Тэгэхээр ингэж юм байна. Тэгэхээр ингэж юм байна. Бүгдөө дээр. Хобби гэдэг урлаг болов хүний одоо нэг ярьж байгаа одоо амар дуурж байгаа хэрэг хоолон дээр нь одоо ихэд хоёр уулгаж дуурах. Тэгээд нэг хоолоогоор хоёр үгийг зэрэг дуурах боломжтой байх юм байна наа. Тэр мочрас гайхамшигтай байна. Энэ бол тосвар мадаа нөгөө мундаг ах чинь одоо ахад хөөмөйлж байгаа болохоо. За ингээд хөдөө хамсгийн чон гэдэг бүтээлийг сонирхуулъя. Энэ бол та бүхэн анхаарч сонсгох болол хөөми одоо хөөми босоо төр зүр болсон хэлж байна. Я
А тий яг одоо хэр 20 хоорон дээр ном нь одоо салаад байгаа чи. А мартагийн хөвчний ном нь салах боломжгүй. Яг бол хоёр уцны ган одоо хоёр уцтай шүү дээ. Тэгээ хоёр уцны ган дундуур ном нь байдаг байхгүй. Тэгэхээр одоо нэгтийн уцны дээр тоглож байгаа тохиолдолд нэгт руугаа нөгөө талын уцны дээр тоглож байгаа нөгөө тал руугаа ном аваа хөрөгдөг. За. Тэгэхээр зөвхөн та бүхэн тайлбарласан битүү амьсгал гэдэг юм байдаг байхгүй юу? Монголын үндэсний хөгжмийн одоо лимбилдер хэрэгж болох битүү амьсгал гэж нэг таалагтай юм байна. Тэгэхээр одоо бид нэгээс ярьж байгаа бүртлээ амьсгал болж. Тэгэхээр хэрэв хүлээж ийн дуулж явах үед энийг тасгүй ингээд амаараа хүлээж байгаа бүртлээ амраараа дохор авч байгаа гэсэн үг байна. Тийм ч юм даа, тийм байна. За, хэрэгтэй тоо. Яа ч ингээд хэдэн удаа хэлээрэй. Яаж онц цагтгүй гэж юу 100 хэдэн уцнасаа яаж онц цагт хэлээ. Бас сайн тавцах гэхдээ айгүй болоод энэ нэгч нар нь ер нь модог хөгжимчл бараг нүдэ аниа тоглох гэсэн байдаг байх гэж бодож байв. Сайн тоглоо. Зөв үстэ тэ. Гэр хоми чи нэг 2 3 юм болоод шээ тахира гэж юм бэ нэхрэг чи өөрөө хамтаасаа юу болов. Наада тарагч батал. Тантагэд манай өнөөдрийн хөтөлбөрийн хамгийн сүүлийн номер болох жалам хар гэд. Үтэлэг та бүхэнд аа. Бүгд хамт таалагдаж байна. Thank you.
За хүндээ онцлогтой та бүхэн өнөөдрийг Монголын үндэсний хөгжлийн одоо тайлбар тогтгох талаас нь баярлалаа. Баярлалаа.